Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ удаагийнхаа хичээлээр бид нэр өнгөрсөн үргэлжлэх цагийг мөн энгийн өнгөрсөн цагтаа яаж хоршин хэрэглэгддгийг үзэх болно. За өнгөрсөн үргэлжлэх цаг нь болохоор өнгөрсөн цагт яг тодорхой цаг хугацаанд үргэлжилж байсан үйл явцын талаар хэлэхдээ ашигладаг. За жишээн дээр үзье. Arthur Fry was singing in a choir. За Arthur Fry найрал дуунд дуулдаг байсан, хооронд дуулдаг байсан. I was studying psychology last semester. За би өнгөрсөн семестрт сэтгэл зүйн хичээл үзэж байсан. За өнгөрсөнд үргэлжлэх цагийг үүсгэхдээ одоо үргэлжилж байгаа цагтай адилхан. Гэхдээ туслах үйлүүгээр орж байгаа би гэдэг үг нь өнгөрсөн цаг дээр болж хуурдаг. Биеэр I байх юм бол was, he, she, it was, and you, we, they гэдэгтэй were. Тэгэхээр энэ бол яг өгүүлбэр үүсэх үндсэн зарчим нь бол одоо үргэлжилж байгаа цагтай адилхан subject тэгээд to be үйлэг туслах журмаар орж байгаа өнгөрсөн цаг учраас өнгөрсөн цаг дээр за тэгээд үндсэн үйл үг маань ing дагавар авч орно. Тэгэхээр ер нь үргэлжилж байгаа цаг дээр бол би үг заавал байгаад идэг. Би үг байсан цагт заавал үйл үг нь ing форм дээр байдаг гэдгийг бас санаад авах хэрэгтэй. За I was working, he was working гэх мэтэр. За өгөөсгөх хэлбэр нь болохоор үлийн эзэн. За тэгээд би үг маань өнгөрсөн цаг дээр гэхдээ өгөөсгөх дагавар аваад was not, wasn't, were not, weren't болоод тэгээд үйл үг маань ing дагавар авна. За асуулт үүсгэдэг мөн амархан. To be үйл үг маань үйл эзнийхээ урд нь гарч ирнэ. За was I working, were you working гэх мэтэр. За тэгээд богино хариулт нь yes гэх юм бол subject араас нь to be үйл үг. Yes I was, yes you were гэх мэтэр. Хэрвээ үгүйсэх байх юм бол no тэгээд subject I to be үйл үг not дагавартайгаа was not, wasn't, were not, weren't гэх мэтэр. За WH асуултын хувьд WH асуух үг маань өгүүлбэр ихэнд ороод ирнэ. Араас нь to be үйл үг. Тэгээ subject үйл үг маань ing форм дээр. За who was I studying? Би хэнийг судлаж байсан бэ? When was he researching? Тэр хизээ судалгаа хийж байсан бэ? За where were you working? Чи хаана ажиллаж байсан бэ? Why were we experimenting? Бид нар яагаад туршилт хийж байсан бэ? How were they feeling? Тэд нар ямархуу байсан бэ? За хэрвээ WH асуух үг маань өөрөө одоо subject-ийн үргээр орж байгаа юм бол who was talking? What was happening? Хин ярьж байсан бэ? Хин юу болж байсан бэ? За энгийн өнгөрсөн цагийг одоо хэзээ хэрэглэх юм бэ гэдгийг үзсэн байна. За нэгдүгээрт нь бол яг өнгөрсөн цаг хугацаанд гэхдээ бас яг хэзээ гэдг нь тодорхой тийм цаг хугацаанд үргэлжилж байсан үйл явдлыг хэлэхдээ хэрэгэлдэг байна. За жишээн дээр үзье. In 2010, I was working in a science club. За би 2010 онд би шинжлэх ухааны нэг лабораторид ажиллаж байсан. За were you studying in the cafeteria at lunch time? Цайны цагийн үеэр чи кафетериад хичээлээ хийж байсан уу? No, I was studying in the library. Үгүй би номын санд хичээлээ хийж байсан. За дараагийнх нь болохоор WH question-ыг өнгөрсөн цаг хугацаанд яг тодорхой цагийн үед үргэлжиж байсан үйл явдлын талаар хэрвээ асуух гэж байгаа бол WH question-аар асуудаг юм байна. За жишээлбэл why were the researchers working all night? Яагаад тэр судлаачид шөнийн турш ажилласан бэ? За what was Lucy wearing at the party? За Люси баяр дээр юу өмссөн байсан бэ? Who were you talking to this morning? Чи өнөө өглөө хинтээ ярьж байсан бэ? За өгөөсгөх өгүүлбэрийг хэлэхдээ илүү нөгөө academic writing дээр бол аль биесний ярианд бол бүтнээр нь бичдэг юм байна. Хураангуйлж биш. Тэгэхээр жишээлбэл the machine was not working. Машин бол ажиллахгүй байсан. Гэхдээ was not гэдг нь бол тусад нь хураангуулгүйгээр бичдэг юм байна. Харин өдөр тутмын яриан дээр бол хураангуулад
явцдаг юм байна. Жишээлбэл I wasn't working yesterday afternoon гэх юм бол би өчигдөр үдээс хойш ажиллаж байгаагүй. За цаг заасан гишүүн өгүүлбэрийг өнгөрсөнд үргэлжилж байгаа цаг болон энгийн өнгөрсөн цаг дээр яаж хэлэх юм бэ гэдгийг энд заасан байна. За ер нь бол цаг заасан гишүүн өгүүлбэр нь тухайн үндсэн гишүүн өгүүлбэр хизээ болсон юм бэ гэдэг талаар мэдээлэл өгдөг тийм өгүүлбэр байдаг. За жишээн дээр авч үзье. За main clause буюу үндсэн өгүүлбэр нь he called me on his cell phone. За тэр миний утас руу залгасан гэдэг бол үндсэн өгүүлбэр. Тэгээд за while he was walking home yesterday. Тэгэхээр тэр гэрлүүгээ өчигдөр явж явах замдаа над руу утсаар залгасан байх нь. За амьдрал дээр бол бид нар одоо цаг заасан нийлмэл өгүүлбэрээр бол маш их ярьдаг. Өөрийгөө яг их хэлэн дээрээ бол бид нар тэрийг бас нэгсэн анзаардаггүй. Гэтэ яг намайг тгээ явж байхад тэр ингэсэн, би ингэж явж исэн чи юм авсан гэх мэтэр одоо хоёр үйл явдал ингээд зэрэгцээд болж байгаа тэр процессыг хэлэхдээ энэ цаг заасан гишүүн өгүүлбэрийг бол их төлхөө ашигладаг. За энэ цаг заасан гишүүн өгүүлбэрийг ашиглахдаа түгээмэл хэрэглэгддэг үгнүүд нь болохоор when, while гэсэн үгнүүд байгаа. За when гэдэг үгийн талаар үзье. За тэр when гэдэг үг нь болохоор тэгэхэд, ингэхэд, тэгж байхад, ингэж байхад гэсэн санаагаар энд орж байна. За энэ зурган дээр болохоор урт одоо цайвар өнгийн сумаар бид нар үргэлжилж байсан үйл явдлыг хэлж байна. I was living in Houston. Би Houston-д амьдарч байсан. I met Yana. Тэгээд би Yana-тай уулзсан, таарлцсан тий. За тэгэхээр аливаа нэг үргэлжилж байгаа хугацааны дундуур болсон нэг явдлын талаар хэлэхдээ, тэгтээ өнгөрсөнд хэлэхдээ ийм байдлаар хэлдэг байх нэ. I met Yana when I was living in Houston. Би Houston-д амьдарч байхдаа Yana-тай уулзсан. За дараагийнх нь. За while гэдэг нь бол хооронд мөн одоо яг тэгж байх явцад гэсэн санаас агуулна. За жишээлбэл тэр одоо ягаан зураасаар бол we were having dinner. Бид нар бол хоол идчихсэн, орой хоол идчихсэн. Тэгсэн the phone rang 3 times. За тэр 3 хаарцыг нь болохоор 3 удаа утас дугарсан гэдгийг илэрхийлж байна тийм. Бид нарыг орой хоолоо идэж байж байтал утас 3 удаа дугарсан гэдгийг хэлэхдээ the phone rang 3 times while we were having dinner. За энэ тохиолдолд хоол идчихсэн гэдэг нь бол үргэлжлэх үйл явц. Тэгээ тэр дунд нь утас дугарсан гэдгийг илэрхийлж байна. За цаг заасан гишүүн өгүүлбэр нь болохоор өгүүлбэрийн эхэнд байж болно. Мөн эсвэл төгсгөлд нь байж болно гэсэн жишээг нь тааруулсан байна. За жишээлбэл when he was working, he discovered the cure. За тэр ажиллаж байх хугацаанд тэр эмчилгээний одоо арга барилыг discover хийсэн, олж илрүүлсэн тий. Эсвэл бас while he was working, he discovered the cure. За while when хоёр бол адилхан утгаар энд орж байна. За эсвэл одоо цаг заасан гишүүн өгүүлбэр нь өгүүлбэрийн төгсгөлд байж болдог байх нь. За жишээ нь he discovered the cure when he was working. While he was working гэдэг ажиллаж байх хугацаанд тэрийг олж илрүүлсэн, олж нээсэн. За цаг заасан гишүүн өгүүлбэр нь бас энгийн өнгөрсөн цагтай хамт орж болдог байх нь. За жишээлбэл when he discovered the cure, he was working. За тэр одоо нээлтийг эмчилгээний нээлтийг хийхдээ тэр бол ажиллаж байсан. Гэрийн тохиолдолд when гэдэг нь орсон учраас he discovered the cure гэдэг нь бас цаг заасан гишүүн өгүүлбэр болж байна. Гэхдээ энгийн өнгөрсөн цагтай за he was working гэдэг нь main clause буюу одоо гол гишүүн өгүүлбэр болж байна. Гол утгаснаа илэрхийлж байна. Түрүүн хэлсэнчлэн цаг заасан гишүүн өгүүлбэр нь өгүүлбэрийн эхэнд орж болно. Бас төгсгөлд нь орж болно гэдгийг эсэндээс харж болж байна. За өнгөрсөнд үргэлжлэх цагийг when, while гэсэн цаг заасан үгнүүдтэй хамт хэрэглэснээр ямар нэгэн үйл явдал үргэлжилж байх явцад хоёр дахь үйл явдал нь болсон талаар хэлж болох нь. За жишээлбэл while Tim was thinking about the problem, he had an idea. За Tim одоо асуудлын талаар бодож ах явцдаа тэр нэг санаа олсон. За Mr. Groom invented chips
while he was working in a restaurant. Mr. Groom чипийг нээсэн. Хизээ нээсэн гэхээр тэр ресторанд ажилдаг байхдаа нээсэн байх. Тэгэхээр ямар нэгэн үйл явдал ингээд болж явах явцад хоёр дахь үйл явдал болсныг бид нар хоёр дахь үйл явдлын энгийн өнгөрсөн цаг дээр бичээд ямар нэгэн үйл явдал болоод процесс явж байгааг бид нар энгийн өнгөрсөнд үргэлжлэх цаг дээр бичдэг байх нэ. За дараагийнх нь бол when we were sitting in the library the alarm went off. За бид нарыг номын санд сууж явах хооронд сэрүүлэг унтарсан. За дараагийнх нь I met an old friend when I was walking home. Гэрлүүгээ алхаж байхдаа би нэг хуучин найзтайгаа таарсан. За би тохиолдол нь болохоор цаг заасан үг whenтэй энгийн өнгөрсөн цагийг хамт хэрэглэснээр ямар нэгэн үйл явдал үргэлжилж байхад өөр нэг үйл явдал болсныг хэлдэг байна. За жишээлбэл she was driving home when she saw the accident. За тэр гэрлүүгээ машинаа бариад явж байхдаа тэр ослыг харсан. За she was driving home гэдэг нь энэ тохиолдолд гол гишүүн өгүүлбэр байна. За when гэдэг үг аваад араас нь she saw the accident гэдэг нь болохоор цаг заасан гишүүн өгүүлбэр буюу хоёр дахь үйл явдал болж байгаа юм байна. За дараагийнх нь болохоор өгүүлбэрүүд маань ижилхэн subjectтэй буюу ижилхэн үеийн эзэнтэй байх юм бол хоёр дахь өгүүлбэр дээр нь төлөөний нэр үгийг ашиглаж болдог байх. Жишээлбэл Maria was talking about her problem when she thought of a solution. За Maria тэр асуудлын шийдлийг олохдоо тэр асуудлын талаар ярьж байсан. Тэгэхээр энэ тохиолдолд бол she гэдэг нь Maria гэдгийг төлөөлж байгаа учраас биеийн төлөөнийг болж байна. За дахиад Maria гэж давтахгүйгээр хоёр дахь өгүүлбэр дээр she гэдгээр орж байна. When Maria thought of a solution, she was talking about her problem. Maria шийдлийн талаар бодож байхдаа тэр асуудлын талаар ярьж байсан. За хамгийн сүүлийнх нь болохоор цаг заасан гишүүн өгүүлбэр маань өгүүлбэрийнхаа эхэнд орж болно. Эсвэл бас төгсгөлд нь орж болно. За бид нарыг паркд явж байхад бороо орж эхэлсэн. За энд болохоор цаг заасан гишүүн өгүүлбэрт нь өгүүлбэрийнхаа төгсгөлд орсон байна. За дараагийн жишээ нь Jose was taking a test when his cell phone rang. За Jose тест бөглөж байхад тестээ хийж байхад түүний гар утас дугарсан. За хэрвээ цаг заасан гишүүн өгүүлбэр нь өгүүлбэрийнхаа эхэнд орсон байх юм бол тэр гишүүн өгүүлбэрийнхаа гард нь таслал авахаа мартаж болохгүй. While we were walking in the park, it started to rain. За when his cell phone rang, Jose was taking a test. За утга нь бол адилхан. Гэхдээ гишүүн өгүүлбэр нь цаг заасан гишүүн өгүүлбэр нь өгүүлбэрийнхаа эхэнд орсон байна. Араас нь таслал авсан байна. За энэ удаагийн хичээл маань энэ түрээд өндөрлөж байна. Consistency is the key буюу тууштай байдал бол амжилтын түлхүүр юм аа. Та бүхэнд амжилт хүсье. Дараагийн хичээлээрээ дахин уулзлаа. Түр баяртай.